Шинэ 7 хоногийн эхний өдрийн мэнд хүргье та бүхэндээ. За хамтдаа эзэн бурхны үгээр урамшуулгадсан зоригжиж хамтдаа бурхны үгнээс суралцж байгаа энэ цаг мөчид хамт байгаа хүн бүрт баярлалаа. Тэгээд хамтдаа өнөөдөр бүгдээрээ Матай номноос эхлээд судлая. Тэгээд энэ 7 хоногийн туршид Матай 1-ээс 5 дугаар бүлгээс та бүхэндээ хуваалцахыг хүсэж байна. Тэгэхээр та бүхнийг нэн уриалгах зүйл нь 1-ээс 5 дугаар бүлгийг та өнөөдрөөс эхлээд уншаарай. Тэгээд хамтдаа эндээс Бурхны ижлэлт ойлголт нууцуудыг хамтдаа суралцъя. Эзний үгээр бас урамшуулгадсан барьж босгогдцгоё. За тэгээд хамтдаа залбирцгаая. Эзэн энэ цагийг эхнээс нь дуустал та өөрийн ариун сүнсээр удирдан чиглүүлж өгөөрэй гэж танд даатхан залбирч байна. Өнөөдөр бид таныг ирж хайх амьдралын энэхүү аялалдаа үнэхээр таныг сонсож сурахад та бидэнд туслаарай гэж танд даатхан Иесусийн нэрээр залбирлаа. Амен. За өнөөдрийн сэдэв бол Бурхан руу хөтлөх аялал. Бүгдээрээ Матай номын 2-ын 1-ээс 6 дугаар ишлэгийг хамтдаа уншицгаая. Херод хааны өдрүүдэд Юудын Бэтлехэм хотноо Иесусыг төрсний дараа дорн зүгээс мэргэд Иерусалимд хурж ирээд саяхан мэндэлсэн юдэчүүдийн хаан байна. Бид зүүнтэд түүний одыг хараад түүнд мөрөхөөр ирлээ гэжээ. Херод хаан болон Иерусалим даяар үүнийг сонсоод түгшиж гин. Бүх ахлах тахилч болон ард олны дундах хуулийн багш нарыг цуглуулад Христ хаан төрөх ёстойг тэр лавлжээ. Тэд түүнд Юудын Бэтлехемд учир нь иш үзүүлэгчийн бичснээр Юда нутгийн Бэтлехемэ Юдагийн дээдсийн дунд чи огтхонч дорд бус ард түмэн минь болох Израилийг хариулах удирдагч чамаас гарах болно гэж хариулваа. Амен. За энэ түүхийг бид нэр ер нь бол мэддэг тий. За ялангуяа Христ мэндэлсний баяраар бид нэр бас илүү их ийшээ анхаарч уншиж номлол сэдвүүд бас яг ийшээ ирдэг. Тэгэхээр өнөөдөр Бурхан руу хөтлөх аялал буюу мэргэд тэд одыг хараад Иесусыг хайж түүнд мөрөхөөр ирсэн энэ гайхалтай түүхээс товчхон суралцъя. За мэргэд гэж хэн байсан бэ гэж. За энэ дээр тодорхой зүйлс нь бол энэ яг харь хүмүүс байгаад байгаа. За мэргэд гэж одоо грекээр магой гэж үг байгаа юм байна. За эндээс маг гэдэг нь мэргэн бас одон орон судлаач гэсэн утгууд гард юм байна. За теологчдын тайлбараар бол энэ хүмүүс нь яадаг гэсэн гэхээр од тэнгэрийг судлаад ажиглаад тэгээд одоо энэ тэнгэрийн тэмдэг дохио уншдаг хүмүүс байсан байгаа. Тэгээд яг теологчдын бас тайлбар одоо магадлсан одоо тайлбараар юу гэсэн бэ гэхээр магадгүй энэ бол яг Персийн эсвэл Вавилоны бүс нутгаас ирсэн тий. Дорн зүгээс мэргэд ирсэн гэсэн байдаг. Ирсэн хүмүүс байсан. За түүхэнд яг маги гэдэг хүмүүс нь болохоор Персийн одоо шашны за Зороастризм гэдэг тийм бүлэг шашны одоо тахилч мэргэд байсан баг. За уламжлал ёсоор бол 3 хаан гэж бас яригддаг. Гэхдээ Библиэд яг 3 хүн 3 хаан гэж тодорхой бичээгүй харин тэд Библиэд алт гүгэл мир гэсэн одоо бэлгүүдийг Иесуст одоо барьсан байгаагаар 3 хүн байсан гэж бас үздэг бахнаа уламжлалт. За тэд яагаад ирсэн бэ? За тэд бол ямар нэгэн зөгнөл мэдж байсан тодорхой байгаа. За тэгээд ер нь бол бас юу гэж үзэж байгаа гэхээр Вавилонд байсан еврейчүүдийн нөлөө одоо байсан. Ялбал Вавилон руу цөллөгөөр еврейчүүд явж исэн. Тэгээд Даниэл бол яг энэ номны жишээ байгаа тийм. Даниэл ном бол жишээ. Даниэл өөрөө Вавилонд мэргэдийн бүр ахлагч байсан баг. Тиймээс Месиа ирнэ гэсэн ойлголт тэнд хадгалагдсан байж болох юм аа гэж тайлбарлалт юм байна. Тэгэхээр тэнд байсан мэргэдүүд одоо Даниэлээс Месиа ирнэ гэсэн тэр ойлголтыг авсан байх. Тэгээд тэд бас одыг дагаж ирсэн. Тэнгэрийн онцгой үзэгдэл эсвэл сүнслэг илчлэл байсан гэж
одоо тэдний хувьд үздэг. За тэгээд бэлгэнүүдийн утга нь бас маш сонирхолтой. За алт гэдэг нь бол яг хаан гэдгийг илэрхийлж байдаг. Хаадууд яг дайны ол зумгоос алтыг бол яг өөрсдөндийнхөө сан өмрөгт авдаг байх жишээний. Алт гэдэг бол өөрөө яг ийм хаанд өгдөг бэлэг баг. За Google гэж байна. За Google нь бол яг бурханлаг байдал гийг илэрхийлдэг. Тэгэхээр тахилд хэрэглэгддэг одоо ийм үнд бас ийм бэлэг байх нэ. За тэгвэл мир нь юу ямар утгатай юм бэ гэхээр мирийг бол яг өхөл ба оршуулгатай одоо шууд холбож ойлгодог. Оршуулгад бэлдэж бас хүний биед түрхдэг тийм ийм мир үнэт бас ийм бэлэг байх нэ. Тэгээ эндээс теологийн утга санааг бас юу гэж гаргаж ирдэг вэ гэвэл тэр мэрэгд Есүсийг хаан гэж мэдчихсэн. Бас тэр үнэхээр бурхан гэдгийг мэдчихсэн баг. За дээрэс нь тэр зовлон өөрх нэгэн гэдгийг бас мэдчихсэн байх нэ гэж харагддаг. За тэгээд эндээс бид нар юу харж болох вэ гэвэл харийн хүмүүс Есүсийг таньсан баг. Бурханы өөрийнх нь ард түмэн болох юдэчүүд бол таниагүй, хүлээж аваагүй, харин хүмүүс Есүсийг таньж хамгийн түрүүнд ирж мөргөсөн. Аврал нь зөвхөн нэг үндэстнийх биш юм аа. Бүх үндэстнийх юм гэдгийг нь харуулдаг. Тэгээ итгэгч биш хүмүүс Есүсийг одоо таньж мэдэх бүх боломж нөхцөл нь бидэнд өгөгдсөн байдаг. Ром ном дээр бас хэлэхдээ Тэнгэр гариг ирэхстэй энэ бүтээлийн зүй тогтолыг хараад бүтээгч эзэн байгаа гэдгийг мэдэх боломжтой гэж бичигдсэн байдаг. За тэгээд сонирхолтой асуулт нь бол тэд мэрэгд одыг хараад яг тэр хаан байгаа гэж бас яаж мэдсэн юм болоо гэдэг асуулт бас төрдөг. За тэр хүмүүсийн хувьд бол энэ гариг иргэсийн хөдөлгөөн гэдэг бол энэ онцгой байрлал, онцгой давхцал гэж одоо тэр одыг дагсан байгаа. За Тэнгэрийн иргэсийн үзэгдэл нь дэлхийн үйл явдлын тохио гэж тэр хүмүүс үздэг байсан. Гэхдээ од хараад л шууд хаан гэж мэдэх боломжгүй. Үүний гол учир нь Тооллого 24:17 дээр бас иш үзүүлэгдсэн байгаа. Яаковоос од гарч Израилаас очир таяг босно гэсэн иш үзүүлэлэг байдаг. Тэгэхээр од бол хаан төрөх бэлэгдэл юм а гэдгийг эдгээр хүмүүс одоо Даниэлийн мэрэгдийн удирдагч байхдаа одоо Месиягийн тухай ойлголтыг дамжуулсан тэр цаг үеэс улбаатай байхаа гэж одоо эрдэмтэд теологчид бас тайлбарладаг байх нэ. Тэг өнөөдрийн үгийн цагийн дүгнэлт юу вэ? За бурхан хүмүүсийг яг ойлгох хэлээр нь ярьдаг ба. Хүмүүс янз бүрийн арга замаар бурханд итгэсэн байдаг. Бурхан яг байд юм байна. Бурхан яг миний амьдралд надтай хамт байгаа юм байна. Бүтээгч бурхан гэж байд юм байна. Есүс бол аврагч юм байна гэсэн итгэлд ирэхийн тулд тэдгээр хүмүүс янз бүрийн арга замаар, янз бүрийн туршлагаар, мэдлэгээр бурхан дээр ирсэн байдаг. Үүнийг бид нар гэрчлэл гэж хэлдэг те. Хүн болгоны гэрчлэл өөр. Тэгвэл яг бидний тэр ярих, ойлгох, зүрх сэтгэлд маань хүрэх тэр аргаар бурхан өөрөө ярьж байдаг. Мэргэдийн хувьд бол тэд одыг хараад маш холын аялалд гарсан баг. Тэд бурханы тэр тослогдсон Месиа хаан ирэх тэр одыг дагаж тэр хаантай уулзахаар маш том аялалд гарсан. Тэгвэл өнөөдөр бурхан магадгүй танд ямар нэг дохио өгсөн байж болох юм. Таны мэдлэг амьдралын туршлагыг бурхан ашиглаад тантай ярьж байж болох юм. Эсвэл нөхцөл байдлаар, эсвэл ямар нэг асуудлаар, эсвэл хэн нэгэн хүмүүсээр дамжуулаад тэр өөрийн үе хийлж бас таны анхаарлыг татаж байж болох юм аа. Тэгвэл та дохио харсан бол хөдлөх хэрэгтэй. Хайхгүй бол олж чадахгүй. Бурхан хүмүүрт өөрийн хайрыг ойлгуулахыг хүсэж байгаа. Тэр өөрийн хэлхийг хүссэн гайхалтай бас мэдээ байгаа. Тэгэхээр яг тэрхүү Бурханы ишлэлт ойлголтыг авахын тулд та алхам хийгээрэй гэж таныг уриалж байна. Тэгээ энэ цагийг дуусгаад хамтдаа залбирая.
Тийм ээ эзэн минь, та бидний зүрх сэтгэлд өөрийгөө илчлэн ойлгуулдаг тэр их эзэн мэлээ. Бид таныг таньж мэдээгүй байхад ч та биднийг хайрлсан гэж таны үг хэлдэг. Бид таны эсрэг явж байхад ч та хайрласаар байсан тийм их эзэн мэлээ. Та бидний зүрх сэтгэлд үгээ хэлж ойлгуулж үнэхээр биднийг өөрлөгөө хандуулж бидний анхаарлыг татаж байдаг. Харин бид өнөөдөр үнэхээр бас таны тэр дуу хоолойг чагнах зүрхтэй, чихтэй байхад бидэнд тусалж энэ цагаар дамжуулан бас тунгаан бодож өнөөдрийн үгээр таныг хэлхийг хүсэж байгаа тэр чухал зүйлийг таныг өөрийг тань бас олж харж таньж мэдхийг хүсэж байна. Энэ харийн мэргэд Есүсийг хайж олж ирээд түүнд мөргөл хүндэтгэл өргөсөн шиг өнөөдөр та хүн бүрт өөрийгөө ичлэн ойлгуулахаар таны аврал хүн бүрт нээлттэй байдаг үлээ. Тэг эзэн бид таныг улам илүү таньж мэдэж таныг сонсож дагахад туслаарай. Есүсийн нэрээр даатхан залбирлаа. Амен.